Сонсогч та бүхэндээ өчиг мэндийг хүргэе. Дэлхийн монголчуудын МЖЛ радио 88.3-аас 7-5-аас басан гарагийн 21 цаг 10 минутаас үргэлжлэдэг айц цай хамтдаа давцгаа оройтой амир цаг нэвтрүүлгийн 2024 оны 11 сарын 26-ны мигмар гарагийн дугаар шууд өрхөд бэлэн боллоо. Студид хөтлөгч Чанца Ами найруулагчаар ундрах нар ажиллаж байна. Нэвтрүүлгийн хамтран ажилтчаар Эрүүл тайван аюулгүй Монгол, Этамон халаагуур, мөн Капитрон банк таныг хагас тэр бүм төгрөгийн сантай хадгаламжийн урамшуулт тань нэгтгийг урьж байна. Шанхрууд дараа мэндийг хүргэе. За шанхруудаа бүгдэнд нь орой мэндийг хүргэе. За өнөөдөр хоёр дахь өдөр бид бодит гэмтрийн тухай та бүхэндээ танилцуулдаг. За нэвтрүүлгийн эхэнд магадгүй шэйр, лайк амартсан байгаа сонсогч байгаа лайк, шэйр хийх амартв. За мөн фэйсбүүкийн хайлтаа хэсэгтээр амар цаг нэвтрүүлэг хаагаад нэвтрүүлэхдээ бас нэг дээрээ за та бүхэн анзаарсан бол сэтгэлийн доод хэсэгт нь линкийг оруулждаг. Тэгэхээр линкэн дээр дараад шууд бас групп рүүгээ нэгдэх боломжтой байдаг шүү. За мэгч ямар хэрэг сонгосон байна. За би өнөөдөр Орсын нэг цуврал алуурчин ёо би бүр ингэж орчуулж чадах та сүултээ бүр залхасаа одоо болоод өгөөч ээ гэж бодмоор тийм актер тэгээд тэр хүн алах аргаа ян зүрээр өөрчилж исэн маш олон жилийн хугацаанд яг бодит нөгөө нэг хохрогчдийн тоо вэ штэ 49 байсан маш олон ер нь бол цуврал алуурчин ба штэ тийм цуврал алуурчин гэтээ өөрөө бол яг төлөвлөгөөндөө 64 хүн алан гэж төлөвлөж байсан нэг юм гэмт хэрэгтэй танилцуулна. Тэрнээс өмнө бол баригдах нь баригдсан байна тийм. Тийм, айгүй сонирхолтой юм аа. Гэтэ тэр хооронд нөгөө нэг тэр аллахуудын нэгээ сосоод ахаар отоо болимоор юм аа л гэж бодохоор бүр залах юм аа. Тэрээс нь яг аллах одоо үлдчихэж байгаа тэр хэм маяг бол өөрчлөлт өссөн гэсэн үг. Тийм, арга барилаа өөрчлөлт ахаар нөгөө нэг хүн үлдээд байна гэдгийг бас мэдэх боломжгүй лээс юм билээ. Тийм, профайлеруудын хувьд ч юу нэг ижил төстэй байдлыг бас нэлээд анзаардаг байх шүү дээ гэмт хэрэг үлдчихэж байгаа. Яг үнэ. За тэгвэл үргэлжлүүлэн шууд гэмт хэрэг рүүгээ орцгоё. За миний өнөөдөр танилцуулах гэмт хэрэг юм аа. Гарчгийн үзэсгэлэнд цайз гэж байгаа. Тэгэхээр юун цайзтай холбогдож байгаа вэ гэж бас гайхаж магадгүй. За Германы өмнөд хэсэгт байх жижигхэн хот болох Пүсэнд нэг жилд 1 сая 300 мянган жуулч очдаг аялал жуулчлалын алдартай бүс юм байна л да. За тэгээд тус газарт Нуяш Ванштейн гэдэг. За би жоохон муу уншиж магадгүй шүү. Им цайз байдаг гинэ. За энэ цайз хамгийн алдартай байдаг. За яагаад тэгэхээр Дисней хүүхдийн кино эхлэхэд нэг им цайз гардаг да тий. Тэрийг энэ цайзаас одоо сэтгэлэн бүтээсэн байдаг учраас магадгүй одоо Дисней үзэх дуртай тий. Одоо шүтэн бишигчт нь бол энэ цайзыг очоод үзэх гэж Германыг зорддог юм байна. За мөн уг цайзын хажууд цайзыг тэр чигээр нь харж болох боломжтой юм гүүр байрлуулсан байдаг. Тэгэхээр тэр гүүрэн дээр гараад зураг авах юм бол үнэхээр гоё одоо. Стэйж ихэнх төгс зургийг авах боломжтой болдог. За тиймээс өдөр бүр гүүрний очрол дийлдэхэрэггүй маш их юм урт цуварсан очртой болдог юм байна л да гүүрэн дээр. За энэ хэрэг маань өнгөрөгч 2023 онд гарсан хэрэг байгаа. 2023 оны 6 сарын 14-ний өдөр хоёр жуулчин эмэгтэй уг цайзаар зочилдог. За тэд 21 настай Эва Лю болон 22 настай Кейси Чан гэдэг хятад гаралтай Америк бүсгүүчүүд байсан. За хоёулаа Америк нэгдсэн улсын Иллинойс гэх их сургуулийг компьютер инженерийн чиглэлээр суралцаж дүүргэсэн. За Эвагийн хувьд бол Microsoft компанид ажилд орчихсон буюу за 1 сарын дараа албан ёсоор ажлын гараа эхлүүлэх байсан. Ажилдаа орсон гэхдээ 1 сарын юм амралттай. Тэгээд 1 сарын дараа одоо анхны ажлаа гараа эхлүүлэх болцсон байсан гэсэн. За гэхдээ ажилдаа орохоос өмнө үүргэвчтэй аялалд гарахар шийдсэн. За тэгээд хинтээ гарахар шийдсэн байхэр хамгийн дотны найз болох Кэсситэйгээ хамтдаа аялалаар гарахар болцгоосан юм. За ингээд тэд Будапешт, Вен, Фраг гэх мэтчлэн маршрутаар явсаар нэг мэдхний аялалаа дуусгахаар Германыг зорцгоосон. За аяллаа турш хоорондоо тун сайн тохирч байсан буюу ямар нэг маралдаж модлох зүйл байгагүй. За тэгээ хоёулаа аюулгүй байдлаас маш анхаарсан. Одоо гэдэг орой зугаалахч гэдэг юм уу, жоох эвгүй газраар бол явах юм бол ерөөсө шийдэл гараагүй. Дандаа орой болох юм бол төчд буудалтай байдаг. Ер нь бол маш одоо болгоомж сэрэмжтэй байдлаар ингэж аялж ясан гэсэн. За ингээд эцэст нь тэд хүсэн хүлээсэн үзэсгэлэнтэй цайцыг харах болсон до бөөм баяр болсон. За тэгээд тэднийг очих үед өдрийн 2 цаг болж байсан. За тэгээ бодож байсан шиг гүүр бол бит ту очртой байж таарсан. Тэгээд нэгэнт ирснийх очролж байгаа зураг авахлах санаатай зогсож байсан байна. Тэгсэн гинтхэн үл таних сарвчтай малгайтай шорт бодлог өмссөн ир одоо гадаас нарахад бол нэг л юм юу гэдэг энгийн л залуу. Сайн байна уу? Та хоёр Америкаас ирсэн үү? Америк хүмүүс үү? Би ч бас Америкийн Мичиган мужаас ирсэн шүү дээ. Ганцаараа аялж яваа гэж залуу яриа өгсөн юм. За тэгээд түүний нэрийг Troy Bowling гэх өгөөд 31 настай аялагч хэрэг байсан. За бүсгүүчүүд гадаадд таарсан нутгийнхаа залуутай ийдэг мэдлж яриа өрнүүлж хоорондоо бол төлхөө Европ дахь аяллаа сонир сайхан хаваалцсан ба. За гэтэл ярих юу? Ярих тусмаа энэ залуу хоёр бүсгүүгээс
илүү одоо аяллийн туршлагатай гэдэг нь анзаарчсан байна л да. Илүү их олон ус үзсэн. Тэгэхээр нөө яхаа нэг юм итгэж болохоор гэх юм уу? Өө бас туршлагатай. Дээрэс нь бүгдээр Америк нэгдсэн улс иргэншилтэй ш гэдэг юм да. За тэгээ энэ үед Трой Боулин гэдэг энэ залуу хоёр бүсгүйд хандан би үнэхээр гоё зураг авахулах тийм нууц газрыг мэднэ. Та хоёр би тэнд хүргэж өгөх үү гэж хэлсэн. Тэр нөгөө гол нь одоо энд чинь маш шуурттай одоо цуурсан тэр тийм гүүрэн дээр байгаа шүү дээ. Тэгэхээр илүү одоо очролох шаардлагагүй. Гэхдээ тэр цайзыг бүр гоё харах боломжтой юм газрыг санал болгосон юм байна. За уг нь бүсгүүчүүд аюулгүй аялахын тулд аль болох аюулгүй замыг сонгож ирсэн. Тэгээ тухайн өдөр бол нөгөө 14 цаг буюу өдөр байсан. Тэгээ дээрэс нь битүүж уулчтай байсан учраас өөртөд нь ямар нэгэн зүйл болно гэж бодоогүй юм байна л да энэ залууг дагаад явахд тэ. За гэхдээ мэдээж эргэлзэх зүйл бол байсан. За энэ залууг дагаад явах нь зүгөө болов уу? Эсвэл эндээ ингээд нэлээ олон цаг очлоо зураг авахсан дээр юм болов уу гэж бодод. Тэгсэн энэ Трой гэдэг залуу бүсгүүчүүдийг ятгахчил тэ. Гэхдээ та хоёр тэнд очиод зураг авахвал үнэхээр тасархаа зурагтай болно. Энэ гүүрэн дээр байгаас хэд дахин илүү газар аа гэж баг ингээд бүрэг төсөөлөгдтөл нь ярьж өгчл тэ. За тэгээ эцэст нь хоёр бүсгүү залуугийн саналыг зөвшөөрч гүүрнээс жаахан зайтай нарийн зам руу хөдөлцөөсөн. За зам явхад амаргүй байсан. Тэгээ бүсгүүчүүд хит хит удаа халтарч унанга шахсан юм байна л да. Тэг хичнээн цаашаа алхсан ч гэсэн нөгөө газар нь гачрахгүй байсан учраас бүсгүүчүүд сүулдэ ядраад нөө залууд хэлжилдэг. Гэхдээ бит хоёр юу н цааш яваад тэргүй юм шиг байна. Эндээсээ буцдээ юм лөө гэж хэлж. Тэгсэн нөгөө Трой гэдэг залуу ятгаж эхэлсэн маа. Гүй дахиад жаахан л алхахад очичноо. Ингээд зогсож яхаар алхах юм бол бурга илүүд айлтай очисон байгаа даа гэж ятгаж. За ингээд тэд үргэлжлүүлэн алхасаар нэг мэдхнэ зураг авахуулах газар ирцгэсэн. За тэгсэн нээрээ залууг хэлсэн шиг цай зэндээс маш үзгсэнтэй харагдчихсан. За ингээд төрүүлч Кэси гэдэг найз нь хамгийн түрүүнд алхачихсан. За тэгээд нэлээд бас хол алхсан учраас амсгаагаа дараад ямар гоё үзгсэнтэй газар вэ гэж зураг авах санаатаа уцаа гаргаж ирчихсэн чинь гэнт ард нь хин нэгний хашарга чимээ дуулцмаа. Тэгээ гайхад харсан чинь найз Эван газар хевтчихсэн орилж исэн. За харин түүний дээр өнөөдөр танилцсан Трой гэдэг залуу гарч ирсэн хүзүүгэн боомлчсан ба найзынх нь. За тэгээ Кэси найзыгаа аврах санаатай хар хурдаараа гүйж очоод залууг түлхэх гэсэн боловч том биетэй залуу хөдөлгөж юусоо чадаагүй. За удалгүй Эва хөдөлгөө болох үед нь ухаалцсан гэсэн үг шүү дээ. Трой драгийн байгуулах Кэси рүү дайрч хэсэн. Тэгээ хоолойг нь боомлонго түүнийг хоош нь түлхэж хэсэн ба. За тэгээ Кэсигийн ард бол 17 давхартай тэнцэх хэмжээний маш гүнзгий том хавцал байсан. За ингээд Кэсиг цаашаа нь түлхсээр байгаад ингээд энэ хавцал руу доош унахчихдаг энэ залуу. За тэгээ Трой Кэсиг хавцал руу доош унсан эсгийг шалгаж нэг харчаад яг доошосаа унсан байх эсгийг харчингуудаа эргээд Эва руу хөдөлдөг. За тэр эргэж очиод Эвагийн хувцсыг тайлж бүсээр хоолойг нь боомлонго хүчрхиилдэг. За Эва Троиг хамаг хүчээр эсэргүүцч те нүүрэг нь майдсан боловч ямар ч одоо юу боломж байгаагүй ухаан алдчихдаг сүултээ. За энэ үе Трой утсаараа Эва хүчирхийлж байгаа бичлэгээ хүртэл одоо бичиж авч үлдээсэн байдаг. За удалгүй Эва болон хэрэгтэн Трой байгаа газарт нь хөлийн чимээ дуулдаж байгаа. Энэ яхав нэг өдрийн цагаар шүү дээ. 14 цагт энэ хоёрын хувьд л юус ийм явдал болно гэж бодоагүй. 14 цагийн үед тэгээд маш их хөл хөдөлгөөнтэй байдаг юм. Аял жуулчлал бүс газарт ийм явдал болоод байгаа учраас. За тэгсэн яг тэр нэг юм нэг жим гэх юм уу доошоо урууцсан юм шорон зам л байт юм аа л да. Тэр зам дээр бас үйл явдал гэсэн. Удалгүй хөлийн чимээ дуулдсан байдаг. За хэрэгтэн тэрүүгээр өнгөрч бас хос олж харж байгаа. За мэдээж тэр хос нилээ гайхсан тий. Нэг нэг бихтэн нүцгэн дээр нь одоо нэг залуу ингээ бэлгийн харилцаанд орчих штэ тий. За гэтэл хэрэгтэн юу ч болоогүй юм шиг яг найз сүгтэйгээ дотны харилцаанд орж байгаа юм шиг хээв нэг хэлсэн маа. Оо уучлаарай. Та хоёр ингээ зөрөөд явчих болно шүү гэж хэлсэн. За ингээ тэд зүрж өнгөрөх гэсэн боловч газарт хэвтэх Эваг ухаангуйг нь олж харсан. А дээрэс нь хэрэгтэн Троийн нүүрэн битүү хумсны сорь болцсон гэж цус гарч байгааг анзаараад за энэ бол юу ч нэг л биш байна. Хос бол биш юм шиг байна. Хүчрхийл үлдээх тохш байна гэдэг. Анзаараад цагдаад мэдгдсэн. За цагдаад мэдгдчих хооронд Трой өндөж ирээд өмдөө татснаа хохрогч Эваг мөрөн дээрээ давуулан тоход цаашаа хит алхснаа хавцал руу шитчихэж байгаа. Найзах нь бас хавцал гэсэн үг шүү дээ. Бас хавцал руу амрын бэ. За хамтраа жишээ танилцуулаад үргэлжлүүлээ. Эрүүл тайван аюулгүй Монгол этомон халаагуурыг танилцуулъя. Тэгэхээр Light Schneider компани оролж ирж байгаа хот хөдөөгөө 21 аймгийн амны орон сууц болон гэрт амьдарч байгаа бүх насныхан халаалттайч халаалт нь хүрэлцэхгүй га газар нэмэлт хэрэглэх бүрэн боломжтой. За тэгэхээр 5-аас 15 метр хэмжээтэй газарт зориулсан халаагуур гэж байна. 15-аас 25 метр квадратыг газрыг халаах буюу дундын загвар байна. Мөн дээрэс нь 25-аас 40 метр квадратыг халаах том загвар байна. За 4-6 антагэрийг халаах жижиг загвар гэдэг үндсэн
дөрөн төрлийн хаалга байгаа юм байна. Олон төрөлтэй юм шүү дээ. Жигээ загвар юм байна. Тийм ээ. За, давуу талаас нь танилцуулах юм бол Орос улбааны улсын Сибири хөнгөн цагаан ялцсан халаа гөржилж болно. Агаар хураш болохгүй. Агаар хураш маань өөрөө бас их төвхтэй. Одоо бид хэдийн хувьд л нөгөө хураш чар хоолой маань ингээд сэвтнээд байдаг юм тийм. Хураа гарч байхаар. За, тэгээ агаарын урсгал үүсгэж халаадаг. Баг зардлаар дулаанаа бүрэн шийдэх ашиглалтын зардал багтаа гэдэг нь онцлогтой. За, өрөөний дулааныг тохируулж тавих боломжтой гэдгээр бас онцлогтой юм байна. За, дулаандаа хүрээд өөрөө унтарч хасах горимтой байдаг юм байна. Хүчин чадлаа 2-4 хуваан ажиллах боломжтой байдаг. Эрчим хүчний хэмнэлтэд хэт халалтад удаан одоо тасралтгүй ажиллахад төсвөртэй байдаг. Удаан халахаар энэ ч удаа эвдэрч хүдээ гэдэг нь тийм айхтар юм бодол юу гэдэг чинь тийм. Удаа хэрглээ тавчгаа дээр нөгөөс тэгжсэн юм манах нэг нэлийн хөтөв үл нөгөө юу тагтнасаа сийгээд тэг халаагуур авсан ч удалгүй шатцсан. Тэгээд эрчим бас нэг юм хямдхан бол хас авахгүй байгаа шүү дээ тийм. Ачаалаад илэхгүй байх шүү. Тийм. Тэгэхээр ачаалаад илэхгүй бас ийм их асуудал гардаг юм лээ. За, хөнгөн хананд тогтоох болон хөлтөө хэрхлэх боломжтой. За, 4.5 кг-аас 40 кг хүртэл дөрвөн төрлийн халаагуур байгаа гэсэн байна. За, тэгээд 5 жилийн баталгаатай хугацаатай, баталгаатай хугацаанд нь засвар үйлчлэгээ үн төлбөргүй хийгээд өчөх юм билээ. Гадруудад ирээд 120-150 цэсийн одоо дулаан ялгуулдаг олон жил ашиглах бүрэн боломжтой байх нэ. Та ханаас авах вэ гэхээр Баянзүрх дүүргийн 2 дугаар хороо шинэ ялгуулдааны төвөнийг давхар А-гийн 14 дугаараас авах нэ. Холбогдох утасны дугаар 707181 707181 гэсэн дугаарлуу холбогдорой. Сошиал хаяг нь болохоор Этомон Орос сахилгын халаагуур гэдэг хаяг гараад ирэх нэ. Барилга хамтран ажилласан Эрүүл 50 аюулгүй Монгол Этомон халаагуур. Баярлалаа. За, сонсогчд маань лайк, шир хэ мартаа баярлалаа. За, үргэлжлүүлээ. За, яг л халаасандаа байгааг одоо хогийг хайж байгаа юм шиг бүр ингээд хээ нэг хайсан маань л да. Амьтаа амьд минь байгаа хүн их штэ, тэ. За, удалгүй дуудлага авсан аврах багийнхан эрцгээж хавцлын доор байх Эво болон түүний найз Кэсиг олсон. За, тэгээд онгоцны суулган яаралтай эмлэгт хүргэдэг. За, хамгийн ихэнд унсан Кэлси бүхэн биендээ маш олон гэмтэл авсан эдгийч ад суулж доош унахта модонд тэгэл амьд орч чадсан байдаг. За, тэгэхээр аврах багийг очих үед Кэлси өөрийн ухаантай байсан. Тэгээ шууд хэлсэн юм аа л да. Бидний Трой гэдэг залуу алах гэсэн гэж арай хэж хэлдэг. За, харин Эвогийн хувьд хавцлаас бол маш хүчтэй доошо унсан буюу толгой болон бүхэн биед маш хүнд гэмтлэг авсан. За, гэхдээ аврагч нар түүнийг олоход амьсгатай байсан боловч эмлэгт хүргэдэд 2 өдрийн дараа хамслаа нас ордог. За, цагдаа нар хэргийн газарт очиход хэрэгтэн Трой хэдийн зүхцэн байсан. А, гэхдээ хохрогч Кэсигийн өгсөн мэдүүлэг дээр үндэслэн хэрэгтэн маш богино хугацаанд барьчилж чаддаг. За, тухайд цагдаа нар яаж барьчихсан бэхээр цайцын нөгөө орох гарах хэсгийг тэр чигт нь хаасан. Тэгээ нэгсэн доо хэрэгтнийг самансан гэсэн үг тийм. За, хэдийгээр хүн их байсан боловч Трой нүүрэндээ хумсны соригтой байсан учраас бараг нэг хараад л за энэ нөхөр юм болоо та гэж сэжигтэй харагдах юмсан. За, цайчд одоо жуулчд бол маш их байсан. Тийм учраас хэрэгтэн баригдах үед бүгдээрээ гайхсан. Зураг хөргийг нь аваад бичиж бас амжсан байдаг. Тэгээд ч тэр одоо шуудхан хэрэгтний царай цусыг тэ одоо энэ газар энэ аян шүүшлийн бүсэд юу болоод байгаа юм бэ? Цагдаа нар ингэ энэ хүнийг барьшлаад байж тэгээд ингээд сошиалаар оруулсан. За, энэ интернетээр тархаад энэ одоо аян шүүшлийн бүсэнд ийм хэрэг гарсан юм байна гэдгийг хүмүүс мэдэж авч чадсан гэсэн. Ер нь яагаад энийг дурдэт нэг хэрэг германд хэрэгтний царайг ил болгодог юм байна л да. Тэгэхээр магадгүй юу гэдэг сошиалд ингэж хэрэгтний царай ил болоогүй байсан бол бид нар энэ одоо хамтээ хоёр эмэгтэй амнаас нь хүрх гэсэн энэ хэрэгтний царайг бол мэдэхгүй өнгөрөх боломж таасан гэсэн үг. За, энэ одоо нэг талаараа бол сайн зүйл гэж хэлж болно шүү дээ, тийм. Тэр ингээд хөрөг зургийг нь мэдсэн гэсэн үг. За, тэгээ хэрэгтэн Трой Боллин Америкийн нэгэн улсын Мичиган мужид эрэгтэй дүүгийн хамт амьдардаг. Ер нь бол гаднаас нь хараад маш энгийн байтгал нэг залуу байсан бо. Эргэн тойрных нь хүмүүс хэлж байгаагаар нүдэн дүртөөд байх ямар нэгэн үйл юу хийдгөө дээ огцсон мууртайч гэдэг юм уу, хин нэгэнтэй зодоонуудтай хийсэн эсвэл болж утгүй замаар явсан тийм хүн бол ерөөсөй байгаагүй. За, тэгээ хуршуудын түүнийг ярахта хаяа нэг салхинд гарч байгааг л харж ирсэн. Тэрнээс өөрөө л айхтар мэдээл байхгүй, ер нь их чимээгүй дуугүй юм зал байсан гэж хэлсэн байдаг. За, тэгээ тийм болоод ч тэрүүн анх түүнийг ийм аимшигтай хэрэг үйлцэн гэдэгт нь иргэн дөрний хүмүүс нь итгэв гэж хүн андуурсан юм шүү те. Үнэхээр Троийн хэрэг үүлдсэн гэж өгч бүгдээрээ бараг гайхацсан байдаг. За, цагдаа нар хэрэгтний тухай судалж байгаад хэрэгтэн хэрэг гарах хүртэл нэг эмэгтэйтэй холбоотой байсныг нь олж мэддэг. За, тэр эмэгтэй нь Тайландд амьдардаг Чани Да Кун Пу гэдэг нэртэй эмэгтэй байсан. Хэдэн сарын өмнө тоглоом тоглож байгаад онлайнаар танилцсан байна л да. Тэгээд хоорондоо чатлж байсан буюу хэрэг гардаг өдрч гэсэн хоорондоо чатлж байсан. За, 2023 оны 6 сарын 14-ний өдөр хэрэгтэн бүсгүүтэй холбогдсон юм. За, тэгээд бүсгүүтэй холбогдохдоо би маш үзэгсэндээ цайз руу аяллаар явж гинэ гэж мессеж өчөөд хит хитэн зураг явуулсан. Тэгээд одоо хүн амины хэрэг хийхээ өмнө баахан инээж хөрс одоо юм селфинууд энэ бүсгүүр рүү явуулсан байдаг. Тэгээд зарим зурган дээр нь цаана цайз хүртэл харагдчихэд. За, хэрэгтэн уг мессежийг явуулсныхаа дараа
дараа нь одоо бүсгүүрөө чат бичгээ болсон буюу чат бичгээ зогсоосон байдаг. За учир нь тэр хүүхэд одоо хоёр эмэгтэйг хүчрхийлж таймнаас нь хүрх гэж завдчихсан гэж дүгнсэн байдаг. За цагдаа нар тэдний хоорондоо чаталсан чатыг шалгаж агаад хэрэгтэн би Аз эмэгтэйчүүдэд дуртай гэж өөрөө бэлгийн чиг хандлагыг хэлсэн байдаг. Бас олдсон л тоо. За тэгээ мэрэгчлэлтнүүд юу гэж дүгнсэн бэ гэхээр энэ Трой гэдэг залуу Аз эмэгтэйчүүдийг сонирхдог оо гэсэн дүгнэлтийг гаргасан буюу Аз эмэгтэй хасгаар одоо харахаар бэлгийн дур хүслэнтэй сэтэрдэг юм тийм энэ талаас нь дүгнсэн байдаг. За гэхдээ түүний өмнө нь үерхчээсэн эмэгтэйг судлаад үзсэн чинь 3 жилийн турш үерхсэн эмэгтэй нь Аз эмэгтэй бол байгаагүй цагаан арьстай эмэгтэй байсан. За тэгээ түүний экс найз зүсгүй нь Троийн одоо үүдээ ингэж тэгээ одоо хоёр хүний амнаас нь хүрх гэж нэгнийх амнаас нь хүрээ нөгөөхийн амнаас нь хүрх гэж оролцсон талаар сонсоод 3 жил өрөхтэй нэг ч удаа өөрт нь муухан хандаж хүчрхийл үлдчихэж байгаагүй би үнэхээр итгэхгүй байнаа гэж хэлсэн. Тэгэхээр энэ дээр юу гэж үндэс одоо дүгнэнэ гэхээр Троийн хувьд Аз эмэгтэйгээр дур хүслээ хангах гаж хүсэл байсан нь яг тэр үедээ илэрсэн болоо да гэж таамагласан юм байна. За цагдаа нар хэрэгтэн Троийг баривчлаад түүний гар утас компьютерийг нь хураа авсан. За хурааж авсан зүйлсээс хохирогч Эвагийн хүчрхийлд өртөж байгаа бичлэгээс гадна маш олон хууль бус порно бичлгүүдийг олсон. За энэ порно бичлгүүд нь насанд хүрээгүй хүүхдүүд бэлгийн харилцаанд орж байгаа иймэрхүү бичлгүүд байсан. Энийг бол маш олон нэг татж аваад хадгалж ирсэн гэсэн үг. За тэгээ түүний хүн амьны хэрэг хүчрхийлэл үйлдсэн за хүний амьд хөрхийг завдсан хууль бус зүйл хадгалж исэн гэх мэтчлэн зүйл ангиар бол ерөөдөө шийтгсээ буруутгсан гэсэн үг. За тэгээ шүүхурал энэ оны ихэр буюу 2024 оны 2 сард Германд болсон хэрэгтэн Трой шүүхурал дээр нүрээ халахалж орж ирдэг. За тэгээд шуудхан юм бол хийсэн хэрэгээ хүлээдэг. Аханда бол яг хүмүүс хийсэн хэрэгээ хүлээхгүй байхаа гэж бодож байсан чи эсрэгээр хүлээдэг л дээ. За учир нь Америк нэгдсэн улсыг бодвол Германы шоронд хавьгүй илүү буюу нэг өрөөнд одоо шоронгийн өрөө гэсэн үг чи тээ. Хоёр хоригдлол хоригдох боломжтой. За тэгээд шоронд хөдөлмөр эрхлүүл цалиа боломжтой энэ дээр. За тэр мөнгөөр худалдаа авалт хийх, зурагт үзэх, бүр компьютер ашиглах боломжтой буюу Америк нэгдсэн улсын шоронтой харьцуулахад илүү тийм таатай байдлаар амьдрахтай одоо хоригдох боломжтой юм шорон байсан учраас хэрэгтэн Трой үйлдсэн хэрэг нь их учраас тийм Америк нэгдсэн улс руу явах юм бол би тэндээ дуусах юм байна гэдэг өөрөөс анзаарсан баг. За тэгээ шүүх хурлын үеэр хийсэн хэрэгээ хүлээн зөвшөөрч харамсаж байгаагаа хэлээд хохирогчдын гэр бүлээс хүртэл уучлалтгүй байдаг. За гэвч эдгээр үйлдэл нь ерөөс нь юм гэмсэнтэй хэлэх гээс илүүтэйгээр тий за биний гайгүй тийм Германы шоронд хоригдчихад эртхэн суллагчгээ та гэсэн иймэрхүү бодолтой байгаа нь хүмүүс анзаарсан байдаг. За эцэст нь Германы шүүхээс хэрэгтэн насаар нь хорих хэлийг оноосон. За гэвч үнэндээ насаар нь хорих хэл гэж хэлэхэд бас хэцүү. А яа тэгэхээр Германд 15 жилийн дараа хугацаанаас өмнөлөгдөх хугацаанаас өмнө суллагдах хүсэлт өгөх боломжтой байдаг юм байна. Тэгэхээр Германы шоронд тухтай гэх чинь хоригдчихад 15 жилийн дараа гарах боломжтой гэсэн үг тийм. За тиймээс түүний ялыг сонссон хохирогчдын ар гэрийнхэн болон за энэ иргэний талаар одоо бухимдсан ард иргэд бол үгүй Америк нэгдсэн улсын иргэнштэй Америк нэгдсэн улс руу нь явж тэ хууль ёсныхаа дагуу ял шитгэлийг нь оноогдоо тэ одоо өгөх ёстой биш үү гэсэн байр сууриа илэрхийлсэн. За тэгэхээр одоогийн байдлаар бол Германы шоронд ялаа эдэлж байгаа хэвээр байгаа юм байна. За харин хохирогч Эвагийн цогцыг нутгуун буцаах зардал өндөр байсан учраас тухайн үед ханьва аян өрнүүлж одоо цогцыг нь нутгуун буцаасан. За амд үлдсэн кейсийн хувьд бол маш том трауматай болсон. Тэгээ одоо өнгөрсөн жил гарсан ярих шүү дээ. Одоо хэвийн амьдралаараа амьдрах гэж хичээж байгаа. Тэгтээ бол энэ траумагаас болоод маш хэцүү байдалтай байгаа. Буюу одоо 17 давхраас шидэгдсэн тийм найз нь бас нас орсон ийм аимшигтай зүйлийг туусан үний хувьд бол бас хэцүү байгаа гэсэн ийм мэдээлэл байна. Хөө ямар ойлгох байх вэ? Өөрөө шидүүлчлээ, найзыгаа хөхийг харлаа тийм. Зүгээр л нэг аялах гэж явсан, уулын аюулгүй байдлаа хянаад л яваад байгаа шүү дээ нөөр чинь. Тэгээ нөгөө манаахны ятгах тусам нягтл гэж нь л болж дээ. Үртэй яви яви гэж ятгсаар байна. Уг нь хоёулаа бол энэ залуутай тий оо явах бодол байгагүй. Тэгээ хамгийн гол нь тэр үед 14 цаг тий өдөр бүр ингээд гэрэл гэгээтэй. Дээрэс нь маш их хүмүүс холигсон хөдөлгөөн шүү дээ. Урт огоочр байсан шүү дээ. Тэгэхээр бит хоёрт одоо ямар нэгэн зүйл энэ гэрэл гэгээтэй өдөр болно гэж юу гайгүй байлгүй дээ гэсэн бодлоор л дагаа явцсан байлээ. Тэгээ надаа хамгийн гонхтойсэн нас урсан энэ Эва гэдэг охины зургууд байгаа юм л да. Зургуудыг өндөр материалаа одоо найруулагчтай хөхтэй бэлдсэн. Тэгсэн үнэхээр хөөрх охин. Дөнгөж одоо нөө 21 настай. Тэгээ Microsoft-тэй одоо ажилд орцсон хэрэгэд үү. Тий, ажлынхаа гараг эхлүүлэх гэжсэн ийм залуухан юм хтэд. Яагаад ийм зүйл тохиолдох хэвчтэй вэ? Ийм гаж одоо донтой, ийм сонин залуу тий. Үнэхээр аимшигтэй тий муухай хэрэгүүлэн. Харамсалтай. Тэгээ ер нь л тэгээд хаа газар танихгүй. Хүн тий мэдээд юм.
За үргэлжлүүлэн дараагийнхаа хэргийг хэргий. За дараагийн хэргийг ярьж өгөхөөс өмнө анхаар үлч тийм ээ. Энд маш их одоо хүн амьны хэрэг буюу үргэлжсэн цорол аллах гарнаа. Тэгээд үнэхээр сонсоход хэцүү байдаг болохоос алхсаар аль гэдэг нь хийсэн дээр баг. За тэгээд нэлээд урт юм одоо материал орчуулсан учраас хоёр өдөр баг хуваах хаа та нэг өдөр өлтөр ягаад ч амжихгүй. 40 хэдэн хүний амнаас нь урцгсэн шүү дээ. 49 хүн. Тий, тийм учраас бас нэлээд урт болох юм байна. За тэгэхээр Александр Юрьевич Вичуськин гэж 1974 оны 4 сарын 9 төрсэн одоо 50 настай. За энэ хүний одоо хочны үе гэхээр Бицевский маньяк гэдгээр сайн мэддэм байлээ. За дээрэс нь олон улсад болохоор шатрын хүлэгт алуурч гэдгээр сайн мэддэг юм байна. За ингээд Оросын цуврал алуурч байгаа. Москвагийн өмнөд хэсэгт Оросын томоохон Бицевскийн цэцэрлэгт хүрээлэн болон түүний эргэн тойронд нь доор хайж шүү бүр 49 хүн амьны хэрэг үлдсэн. За тэгээ дээрэс нь болохоор амь мөрөгдсөн хүмүүсийг нь хохирогчт нь бол ихэнх нь толгойдоо алхаар цохиулж амнасаа алдсан байсан. За энэ дээрс өөрөө юу гэж хэлсэн гэхээр би шатрын одоо тэр хүлэг байд те самбарт эрэг шиг квадрат жин тойгоор 64 хүн алнаа гэж мөрөөддөг байсан буюу ингэж ихлүүлсэн. Тэгээ шүүхтэр хэлсэн байт юм бэлээ. За хүүхэд насын дурдвал за митиши гэдэг хотод төрсэн юм бэлээ. Бичвэрхэн. Тэгээд 10 сартаа байхад нь аав нь гэр бүл орхиод бол ингээд яваад өгсөн. За дараа нь хүү ээжтэйгээ ерөнхийдөө байдаг байж хаад өвөөнд хүний голч төгсгсөн байдаг. За ингээд 76 онд болохоор ээжийнхээ хамт за энэ хотоос Москва руу нүүгээд за тэр нэг гудамжинд ингээд амьдэрдэг бас маам л та. За хүүхэд тахт нь Саша гэж дууддаг гэсэн учраас Саша гэдээ явчихье. Хүүхэд тахтай их даруухан хулгайн биш ямар нэгэн байдлаар тийм хөдөлгөөнтэй гэх юм уу тийм хүүхд төрөөсөө байгаагүй. Гэхдээ хүүхдүүдтэй нэг их нийлж тоглоод нэг тэрэг яваад идэггүй буюу ганцаараа ингээд байж идэг жожигдгүй юм хүүхд гэсэн байлээ. За тэгээд дуртай юм болохоор шатар даам тоглох дуртай. Өөрөө ч сайн тоглодог, шүлэг бичдэг юм хүүхд гэсэн ба. За удалгүй нь Сашагийн ээжийг хэлснээр болохоор осолд орсон гинэ. Яаж осолд орсон гэх чинь гадаа нэг савлуур өгдөг штэ тий. Гадаа тоглож байгаад тэр савлуур дээрээс унаад унахтаа нилээ хүнд унаад тархины гимтлээр аваад дараа нэмтэл хийвсэн байх юм билээ. За энэ гимтлийн хувьдмаас болохоор хэл ярианы хүндрэлтэй болсон учраас жоохон нөгөө үсэг хоорондын зүрэг тэ буюу зарим үсгүүдийг яг ичлэхэн гэж дуудаад өгөн гэж буруу сонсогдоод юм билээ. Ийм гимтэлтэйсэн. За тэгээ ээж нь одоо хэл яриагийн засахын тулд энэ хэл ярианы тусгай юм эмчилгээтэй 138 дахь юм дотор байранд орсон ба. За ингээд Саша дотор байранд орсныхаа дараа болохоор Нагорны гудамжинд байрлах 66 дахь мэрэгжлийн сургууль Можаны мэрэгчлэр суралцахаар эсэ орсон байдаг. За Саша айрмд алба хаагаагүй уул нь өөрөө хаа хийх хүсдэг байсан ч гэсэндэ цэргийн үзлэгт ингээд ордог штэ. Үзлэгт орсныхаа дараа сэтгцийн эмгэгтэй гэсэн дүгнэлт гарсан учраас эмнэлэгт хэвтэн эмчилүүлсэн байдаг. За ингээд Саша 1992 оны 7-р сарын 27-нд 18 настай байхдаа анхныхаа алхыг үйлцсэн. За тухайн үедээ 18 хүрэхээс өмнө юу нь бол хүн алхах талаар маш их боддог болж ирсэн. Хүн алхах зүйл ямар байдаг бол ямар мэдрэмж авдаг бол гэж маш их бодож ирсэн. Гэхдээ ганцаараа хүн алхахаас маш их айж байсан учраас нийлдэг байсан ангийнхаа ханд болох Михайлаас анхны алхыг нь надтай ингээд хамт хийгээч гэдэг юм саналд тавьсан баа. За ингээд найз нь ч гэсэн зөвшөөрөөд найзынхаа хамт энэ Бицевскийн цэцэрлэгт хүрээлэнгээр алхаад гимт хэрэг үүлдэх газар хайж гисэн баа. Тэрээс нь хаана үйлдвэрхүнд харагдахгүй хэнийг алах вэ гэд ихний хохирогч хамт нийлээд хайгаа авчсан баа мэлдэ. Гэхдээ Михайлын хувьд болохоор анх нь зөвшөөрсөн штэ хамт гимт хэрэг энийг нь болохоор тоглоом гэж бодсон гинэ. За арай ч энэ хүн алдах гэж юу ээдий ингээд чи би тэр хүн алдах гэж юу ээдий ингээд өөрийн оо шоосон баа мэлдэ Сашаг. Тэгсэн найзынх нь гаргасан энэ одоо үйлдэл нь маш ихээр Саша бухимдуулаад уурандаа олсоор нөгөө найзыгаа боомлж хүнөөсөн буюу хамгийн анхныгаа алхахыг хамгийн сайн найзыгаа алснаар ихсэн байдаг. За тэгээд боомлоод хүнөөсөн. За тухайн үед болохоор тэр цогцсыг нь Бицевскийн цэцэрлэгт хүрээлэнгийн бохирын хоолоо маш том юм бохир хоол байдаг. Тэр хоолоор ингээд хайцсан ба. Тэр урсгалын их ширүүн байсан учраас цогцсыг нь шууд урсгаад ингээд аваа явуулсан буюу цогц нь хэзээ ч болтоогүй найзынх нь. За ингээд Саша цогцсыг устгах энэ арга нь маш их таалагдсан учраас үүнээ олддгүй юм ба шүү дээ урсгал ингээд явуулчихсан юм ингээд мэддэг болсон учраас энэ аргыг олон удаа гэмт хэрэгтэй дахин дахин ашигласан байдаг. За шүүх хурал дээр өөрөө сүлт хэрэглэхтэй болохоор юу гэсэн гэхээр анхны аллах бол анхны хайр шиг ээ хизээч мартаж болохгүй тэрийг бол мартах юмч боломжгүй гэж хэлсэн байт юм билээ. За ингээд Саша анхны аллахыг аллах үйлснийхээ дараа энэ талаараа нэлээд хэсэг хугацаанд ингээд бодсон юм аа л та. За дараа нь болохоор
хүн алах надад таалагд чинь би эндээс кап авд юм энэ тийм учраас дахиад хүн алахыг хүсэж байгаа юм байна гэдгийг ойлгоход өөрийгөө бэлтэж эхэлсэн. Би бэлтэж эхэлсэн ба. За алдаа гарахаас маш хайдаг байсан учраас гимт хэрэг хийхээс өмнө өөрийгөө эрчимтэй хөгжүүлж эхэлсэн ба. Яа гэхээр байнгын өглөө гарч гүүгээ тасгал сургуул хийгээд булчингаа хөгжүүлж дээрэс нь чирэгжүүлээд буюу энэ чинь гүүж харьяа хэрэгтэй болно тий. Өөрөөс нь том битүү хүн буюу дийлэхгүй гэх үднэс ер нь жоохон булчингаа хөгжүүлж эхэлсэн юм билэ. За ингээд анх 18 настай дааллах үйлдснээсээ хойш 9 жилийн дараа дараагийн аллахыг үйлдсэн. За 2001-с 2006 оны хооронд хит хитэн аллахыг яг аллах хийх үед болохоор ээж тэгээд өөрийнхөө эгч, эхчийнхээ нөхөр, хүүхдийнх нь хамтаар Москвагийн Бицевский цэцэрлэгт хүрээлэнгээс холкуухан орших Хорсанская гэдэг гудамжны 2-р байшинд амьдардаг байсан ба. Гэр олоолаа. За тухайн үедээ гэрээсээ холкууныг супермаркетад ажигчаар ажилладаг байсан юм билээ. Ингээс Саша баривчлагдсныхаа дараа болохоор хохирогчдын одоо тоог тийм ээ шатрын хөлөг дээр квадратуудын тоотой тэнцүү байхын тулд 64-ийг алмаар байна гэдгийг хэлжсэн. Гэхдээ энэ яг байцаалтын үед нэг үеэр болохоор за би 64 хүн алчаад нүд нь хүүцсэн тийм ээ. Энэ 64 нүдийг дүүргэснийхээ дараа 100 нүдэлтэй олон улсын даамны самбар худалдаж аваад энэ 64-г гүйцээхэд 100 хүн болохыг хүсэж ирсэн гэдгийг хэлсэн ба. За аллах болгоныхаа дараа болохоор тэр одоо шатрын хүлгийн тэр самбар нүд болгон дээр нь дугаар наадаг байсан. Наагаад дараад нь шатрын хүлгийн нүдийг нь ямар нэгэн зүйлээр дарж ингэж тавьдаг байсан ба. Тэр одоо нэгд хүний аллаа, хоёрд хүний аллаа гэж тэмдэглээд ингэ яваад идсэн ба. За эхлээд цаашаагийн хувьд бол архичин гэр оронгүй хүмүүс болон за нийгмийн доод цэнтаны хүмүүсийг алах гэж оролцдог байсан. Тэгээд өөрийнх нь бодлоор болохоор тэр хүмүүс амьд явах эрхгүй энэ бол одоо хүний адаг юу гэдэг тийм эрэхгүй гэж өөрөө үздэг байсан юм аа л та. За ингээд эхний шатны бүх аллага нь ижил төстэй байсан буюу дандаа юм хүмүүсийг онилж ихсэн маа. За Сашагийн хувьд эхлээд хохирогчтойгоо уулздаг. Тэгээд янз бүрийн шалтгаанаар юу гэдэг юм хүүе төрсө өдөр чинь өнгөрцөн юм байна штэ тий. Төрсө өдөр чинь тэмдэглэе л та. Нэг бол чи энэ цэцэрлэгт хүрээлэн нохоогоо оршуулсан биз дээ. Нохооны чинь оршуулгыг очиж хэргийл та. Гэх мэтэр Бицевскийн цэцэрлэгт хүрээлэн лөө одоо шууд аваачдаг гэсэн байна. Тэр нь болохоор маш том одын цэцэрлэгт хүрээлэн нэлээд том дээрээс 8 од ихтэй хүний хүл хөдлөн баг дээрээс нь энд янз бүрийн нөгөө нэг шашны зан үл хийдэг юм газар байсан юм билэ. За ингээд аваад ордог байсан байна. Аваачингуудаа хүмүүсийг согтууруулгандаа шахаж буй архиар шахна. Тэгээ өөрөө бол энэ эхлээд нүрс огтуудаг байсан. Нөгөө л хөндөө өгөөд идэв гэсэн. Нийлэн согтсныхан дараа цэцэрлэгт хүрээлэнгийн бохрийн хоолоор нь хайдаг байсан. За амдаарын шүү. Согтсныхан дараа шууд ингэ шидчихдэг гэсэн эхлээд нь. За энэний үр дүнд болохоор дийлэнх одоо хохирогч нь ухаан алдна. А нэг бол живэн, а эсвэл өөртөө тэр нэг бохрийн хоолоноос гарч чадахгүй улмаас тэндээ амнасаа алдаад. Тэгээ нөгөө цогц нь олдох байгаа шалтгаан дээр урсаад ингэ явждаг байсан учраас цогц нь юрээс олддог байсан юм байна. За ингэж явж гисэн. Зэний зэрэгтэй шүүх хурал дээр Саша өөрийнхөө таньдаг хүмүүсээ алд гэдгийг хэлсэн. Боёо энэ одоо 49 хохирогчт нь бүгд таньдаг хүмүүс нь байсан. Хамгийн амьрын. За алх нь яагаад ингэж алддаг байсан гэхээр би таньдаг хүмүүсээ алх нь надад илүү их таалагддаг байсан. Тийм учраас би дандаа таньдаг хүмүүсээ алддаг. Надад илүү их сэтгэл хөдлөлийг төрүүлдэг байсан гэж хэлсэн ба. Байцаалт өөр. За 2001 оны алх руу нүрээ. За Саша 2001 оны 5 сарын 17-нд хоёрдог аллахаа үйлдсэн нэг 9 жилийн дараах гэж ярьжсэн тийм. Хохирогч нь 52 настай Евгений оо Пронин гэдэг хүн байсан. За архинд хэд их донцсныхоо улмаас орон нутгийн иргэдийн дунд бол өндөр гэдэг очтой болцсон юм байсан мэлээ л тийм. За тухайн өдөр одоо Саша та тэр Бицевскийн цэцэрлэгт хүрээлэнд арх ухаар хамтаа тохиролцсон юм аа л та. За хоёрдог хохирогч арх уулгач нэлийн согтойгоод түүнийг бохрийн нөхрөө шийтсэн. За Евгенийгийн хувьд бол одоо 52 настай байсан дээрээс нэг согтой байсан учраас бохрийн одоо тэр хоолоо одоо боогдоод чивж насварсан байдаг. За ингээд 6 хоногийн дараа буюу 5 сарын 23-нд за метроны буудлын ойролцоо Саша 64 настай Килимовто уулзсан байна. Тэгээ уулзаж ингэж хоорондоо ярилцаад юу гэдэг вэ гэхээр нэг л санал тавьдаг гэсэн хоёул хамт ууя. Арх ууя гэдэг сандыг тавьдаг гэсэн байна. За ингээд арх уусан. Хохирогчтой хамт арх уугаад гемт хэрэгтэн хөгшин эриг мөн л бохрийн нөхрөө шийтсэн байдаг. Тэгээ энд нас орсон. За дөрөв дэх аллахыг баг сарын дараа үлдсэн буюу хэсэг ингээд чимээ чангасан байна л да. Энэ хэргийн талаар хүн мэдэх нөгөө. Тэгээ нөгөө энэ хохирогчдийн хувьд дандаа архинд донтчихсан гэр оронгуу иймэрх хүмүүсээс уучраас араас нь хүү хайг хүн юусо байгаагүй эрэл сурал болоогүй юм билээ л тээ. Энэ нь одоо давуу тал болоод байсан гэх юм уу алуурчны хувьд. За ингээд дөрөв дэх аллахыг сарын дараа үлдэхтэй 2001 оны 6 сарын 22-нд спортын дэлгүүрээр ойрлцсан Александр Юри гэдэг хүнтэй уулзсан байна. За энэ алуурчны хэлснээр бол 60 орчим настай
ийм хүн байсан. За ингээд Саша Юритик хамт арих уу гэж цэцэрлэгт хүрээлэнд дагуулж чадсан баа. Мэдээж согтоосныхаа дараа болохоор хохирчгийг мөн л бохрын нөхрөө түлхсэн баа мэлдэ. Түлхэж ингээд унгаах гэсэн чинь хаалтанд нь тэглээд унаагүй юм байна. Гүйц Саша нөхрөө нь ороогүй. Тэгэхэр нь Саша араас нь буучиход гараараа дээрэс нь одоо дивсэж ингээд зохиж хүл гараараа зохиж хахад Юрийг цааш нь гүнзгий унгаахад Юри нас орсон байдаг. За хамтран ажиллагаа танилцуулаад үргэлжлүүлье. Нэвтрүүлгийн хамтран ажиллагаа Капитрон банк таныг хагас тэрбум төгрөгийн сантай хадгаламжийн урамшуулалтаа энд нэгт хийгүүрж байна. Өөрийн зорилго хүсэл мөрөөдлөхийн төлөө эсвэл ирээдүйд үсэж болчихгүй гинтийн хэрэгцээнд зориулсан хөрөмтлөлт үүсгэх боломжтой хагас тэрбум төгрөгийн сантай урамшуулалтаа энд нэгт хийгүүрэлж байгаа юм байна. За Капитрон банк үүсгэн байгуулагдсан 23 жилийн ойгоо тохиолдуулан эрх хэмжээл харилцагчдаа талархан хагас тэрбум төгрөгийн сантай за хугацаатай хадгаламжийн урамшуулалт айна эхлүүлсэн байна. 2024 оны 11 сарын 1-ээс 2025 оны 3 сарын 31-ний хооронд үргэлжлэх тус аянд харилцагч иргэд зөвлөн за одоо байгууллагууд самрагдах боломжтой байна. За сар бүр 23 харилцагч тус бүр 3 сая төгрөг. За тэгээ супер урамшуулал нь хугацааны эцэст 9 харилцагч тус бүр 23 сая төгрөгийн хадгаламжийн эрхтэй болсноор нийт 124 харилцагч тохирлын эзэн болох юм байна. За иргэн бол 3 сар түүнээс дээш одоо хугацаатай хадгаламж шинээр нээсэн орлого нэмсэн хугацаа сонгосон 100 мянган болон 100 ам доллар тутамдаа тохирлын нэг эрх аваад явна. За байгууллага бол 3 сар болон түүнээс дээш хугацаатай хадгаламж шинээр нээгээд орлого нэмээд хугацаа сонгосон 5 сая ба 2000 ам доллар тутам нэг тохирлын эрх олгоод ингэ явах юм байна лээ. За тэгэхээр тохирлын эрх олгох дэд хэмжээнд иргэнд 2000 хүртэл тохирлын эрх, байгууллагад 40 хүртэл тохирлын эрхийг олгох юм байна лээ. За урамшууллын тохирлыг Капитрон банкны аль биесний фэйсбүүк хуудасаар тодруулна. Шууд дамжуулалтыг нийтдээ 5 удаа зохион байгуулах юм байна лээ. За хэрвээ та Капитрон банкны харилцагч биш бол өөрт ойр байрлах салбарт хандан хадгаламжаа нээх боломжтой. За дэлгэрэнгүй мэдээллийг 1820 1820 хуудасаар болон Капитрон банк цэгийн гэсэн вэбсайт, Капитрон банкны фэйсбүүк хуудасаар амжуулах боломжтой. За тэгэхээр утасны дугаарыг нь 1820 за сошиал хаяг нь мөн Капитрон банкэд хайх нь та өөрт ойрхон Капитрон банкны одоо салбар нэгжүүдэд хандаж болох нь. Баярлалаа. За баярлалаа Капитрон банк. Таныг хагас тэрбум төгрөгийн сантай хадгаламжийн урамшуулалтаа нэгтгэхийг хүсэж байгаа юм байна. За ингээд үргэлжлүүлэн гимтэргэргүй орой тийм ээ. За ингээд нөгөө цогсоор хагаад ингээд унгаацсан шүү дээ. Тэгээд 4 хоногийн дараа болохоор ердөө 4 хоногийн дараа 65 настай аригч Николаиг бас хүнөөсөн байдаг. Яахаар хожим нь бол Николаигийн хойд хүүгийн хэснэр болохоор нэлийн юм аригчны асуудалтай байсан учраас согтуу байхдаа нүхэнд унцсан байж магадгүй гэж бид нар бодож ирсэн юм аа. Тэгээ маргааш нь ингээд цогцсог нь болоход бол түүний хүнд алуусан гэж хинт сэжиглээгүй. За дээрэс нь санамсаргүй согтуу явж байгаа л бохрийн хоолоор амиа одоо унааж тийм ээ амиа алдсан юм байна даа л гэж бодож ирсэн баа. За ингээд 6 сарын 29-нд 73 настай Николай Филиппов алга болсон. За гэрээсээ тамих авахар гараад эргэж ирээгүй. За тэр өдөр түүнийг Саша бас алсан байдаг. За тэр жилийн 7 сарын 22-нд Саша ажилласаа буугаад харих цандаа хуучны танил буюу таньдаг байсан хүн 40 настай ойл ихтэй таарсан баган. За тэгээ Саша түүнийг Пицившкийн цэцэрлэгт гүрэлэнд маш л очоод хамт арх уухыг санал болгосон юм аа л да. За тэгээ мөн л адил түүнийг бусдын адилаар хөнөөсөн. Дараа нь шүүх хөрөл дээр болохоор Саша энэ хохирчийн талаар хэлэхдээ болохоор бид нар бибинээ мэддэг болоод 5 жил өнгөрцөн байсан. Тийм учраас тэр 49 хүний дундаас алсандаа харамсан цорын ганц хүн энэ л байсан гэж хэлдэг юм билээ. За ингээд 7 сарын 13-нд Саша харт эмхний эмчилгээнээс оргоод явж байгаа 61 настай Геннадий та уулцсан юм л да. За Геннадий арх уугаа цогтож хэлэхэд нь Саша түүнийг хамгийн ойрын хутгруу ингэж чирч эхэлсэн. Энийг нь хараад болохоор Геннадий өөдөөс нь за нэг л болохоо болчиход байгаа мэн гэж мэдэнгүүтээ намайг чи битүүг ингээ худаг руу хаяач гэж гуйсан байна. Харин алуурчин өвгнийг огт сонсоогүйгээр худаг руу шитээд өвг нь асорсон. За ингээд 7 сарын 14-нд буюу 1 хоногийн дараа Саша өөрийн найз болох 44 настай Сергей Павловыг цэцэрлэгт хүрээлэнд харсан байна л да. За тухайн үед нь Павлов найз охинтойгоо гэрте харих гэдэг уулна гэж явж исэн. Гэрлэгөө явж исэн. Гэтэл замдаа тарангуутай хөөе чи хайч гадаг юм би хойл ингээд арих ууя. Чи найз охиноогоо ингээд явуулчихаа гэж ятгсан байна л да. Тэгээд эхлээд нь гүйгүй би найз охин хөргөж өгөхгүй бол болохгүй гэд байрх ухаас татгалцсан боловч эцэст нь ятгалганд нь ороод найз охин нь одоо өөрөө харьж байгаа гэж хэлэнгүүтээ түүнтэй хамт энэ ойроо явсан ба. За гисэн хідэж гисэн тухайн үед нөгөө нэг Сашагийн төсөөлөг үзүүл тохиолдсон буюу өөдөөс нь эсэргүүцэж ихэлсэн хараа ихний хүн байсан. За Сергей түүнийг эсэргүүцэж өшгөлж одоо цодтолтож ихэлсэн ба. Тэгтэл нь алуурчин нэг хүлнөөс нь барьж аваад хутгаруу хүчээр шидчих.
гэж амь насыг хөнөөсөн байдаг. А 10-11 дэх хохирогч нь болохоор 45 настай Виктор, 54 настай Виктор Волков нар байсан байна. За тэднийг болохоор сааша 7 сарын 20-21-нд хөнөөсөн гэдгийг мэдүүлсэн. Ингээд 7 сарын 26-нд болохоор сааша Терминатор хочтой 22 настай Андрейг хөнөөх гэж оролцсон хөнөөсөн байгаа юм л да. Тэгээ 12 дахь хохирогч бохрийн хоолоо руу хаях гэсэн оролдол нь бүтлгүүцсэн. Яасан гэдгсэн чинь Андрей за нэг л зүйл буруу байгааг ойлгонгуудаа цугтаахыг оролцсон аа. Сашагаш тэнгууд нь Саша илүү хүчтэйс учраас түүнийг шүүрэн аваад нөхрөө чирж ингэж хайж чадсан ба. Харин Андрей хашгирч эхэлсэн ба. Хажуугаар өнгөрсөн хүмүүсээс туслаараа намайг одоо өмд алах гад байна гэдэг ингэ ойрлж эхэлсэн. Харин тэр үед нь хажуугаар нь эмэгтэй хүмүүс ингэ зүрчсэн учраас анхаарлыг нь татаж чадсан байдаг. Гэхдээ амнасыг нь хөнөөсөн буюу тэр нөхрөө хийж чадсан. А алуурчин иннээс айгаад цагдаад байгдахгүй тулд 6 сарын хугацаанд ямар ч гэмт хэрэг хийхгүйгээр одоо бүгд чадсан. Тэр өөр нь одоо хүн амтай харцсан байх уу тий сонссон байх уу гэж айсандаа 6 сарын туршид чив чимэг болж эхэлсэн ба. За ингээ 2022 онд орсон. За Александр Бисучкин 13 дахь алхаа болохоор өөр аргаар үйлцсэн. 2022 оны 1-р сарын 18-ны өдөр гудамжинд Сашлив 39 настай орон гэргүй залуудад таарат хамт бас л арх уух нэрийдлэр за Кахавха гэдэг удамжинд байрлах 16 давхар байшингийн дээвэр дээр нь гарч уу гэдгийг санал тавьсан ба. За улмаар хамт гараад ууж ахта тэр хүнийг тиймээ хохирчгийг 16 давхараас шидэж тэр нь газар дээрээ нас орсон байдаг. За хувь сахиулах байгууллагын энэ бүхнийг нухацтай судалж үзээгүй нь маш харамсалтай юм болсон боيو. За согтуудаа 16 давхараас унаад нас орсон юм байна. Хосол гэж дүгнсэн цагдаагийнхан. Ингээ хэргийг хаацсан цааш нь юу ч судлаагүй. За шинэ арга нь юуөөсөө н алуурчанд ижил таашаал авчирч өгөхгүй байсан учраас за болио өнөө сонирхолтой биш өрн гэд өмнөх арга дахиад хэрэглэхээр шийдсэн. Ингээ саашаа 1 сарын 29-нд Бицевскийн цэцэрлэгт хүрээлэнд 14 дахь алхаа үлдсэн буюу хохирогч нь мөн л арх хэтрүүлэх хэрэгэлсэн 42 настай Андрей байсан. За 2 сарын 13-нд Саша 47 настай архаг аргичин Юритэй бас таарад түүний амнасыг хөнөөсөн байдаг. 2 сарын 23-нд за алуурчин 5 сартай жирэмсэн 20 настай Марияг гэдэг бүс алхыг завцсан байдаг. За тэрээр түүнийг болохоор Псевцкийн цэцэрлэгт хүрээлэнд бүсгүүд анх таарсан юм билээ. Тэнгүүтээ би ч амд ингээд 1000 рублийг хөлс төлөё. Чи надад ингээд нэг туслаад тохоо. Яасан гэдгсэн чинь нэг юм хүнд цүнхтэй юм байгаа юм. Энийг би ингээд өргөж чадахгүй байна. Энийг нуух гэсэн юу өсө болохгүй байна гэдэг саналийг тавьсан. За тэгээд бүсгүүч гэсэн тэрнт нь одоо итгэхэд туслахаар болоод цаашаа ойрон дагаж орсон байгаа юм л та. За удалгүй цаашаа ойнгуулуу дагуулж оронгодог бүсгийг хураад дагуулж аваад гинэд дайрч худаг руу түлхсэн. Гисэн хэдий ч гэсэн худаг руу унсныхаа дараа болохоор бүсгүүд цогтож өөрөө дээшээ гарч чадсан байдаг. За түүнийг санамсаргүй байдлаар хажуугаар нөнгөрч байгаа хүмүүс олоод төрхөн тусламж цагтаад уцснаар бүсгүй амнаас аврагдсан. За хүүхдээ ч гэсэн 9 минут төрүүлээд охинтой болсон юм билээ. Ингээд үүргийн цагдаагийн ажилтан эмэгтэйг мэддэл бичихгүй байхыг ятгсан. Би нёрөөс ойлгоогүй. Чи одоо энэ дэр ирэх үсгэд яах юм бэ? Ямар хүн байсныг мэдээгүй юм чи. Яг нэрийн юу болсныг мэдээгүй гэх мэтчлэн ятгаж гисэн байна. Гомдол гарах хэрэггүй. Чи харин өөрөө худаг руу унтсан гэд мэдгэдчихээ. Гэснээс болоод бүсгүйч гэсэн зөвшөөрөөд ингээд гомдол гаргахаа өнгөрөөцөн. За 2 сарын 27-нд цаашаа өөр нэг эмэгтэйг алахар шийдсэн. За алуурчин түүнтэй хамт арх уухыг санал болгосон ч гэсэн бүсгүй за би ихэт их уумаргүй байна те их согтмааргүй байна гэж хэлээд түүнээс уухгүй байхаг хүссэн ба. За тэнгүүд нь маш ийдлгэр өө тэгэлгүй байхав чамд дахиж ингэж арх уухгүй гэж ийдлгэр зөвшөөрөөд эмэгтэйг мөн л гинтүүлээд худаг руу шийдсэн ба. За бүсгүй худаг руу унахгүй тул худгийн иргэмгээс нь ингээд атгаад гараараа зуурхат нь гарыг нь дээрээс нь дэвсээд хошого бүсгүй унгасан байдаг. Ингээд бас амнаас алдсан. За 3 сарын 7-нд болохоор Сашагийн 18 дахь хохирогч нь 46 настай ажилчин Борис байсан. За Сашагийн хувьд бол өргөж цүнхтэй явддаг гэсэн юм лээ. Мөнхийн цүнх үрэнг ингээд явддаг гэсэн. Цүнхэн нь юу гэдэг юм чинь хатаас суглагч юм төмөрлөөм шиг юм замун ажлын бэлий арих тамиг чүтэнц байнга авч авч гэсэн. Яагаад тэгэхэр хохирогч тамиг татахын хүсэл гаргаж өгдөг бүр ингээд бэлэн бэлдээ явддаг гэсэн. За ингээд Борис тэр хоёр ууч хэлсэн ба нийлээд арх ууч хэлсэн. Тэгээ хутгаас холгүйхан зогсоод баг зэрэг уугаад дараа нь болохоор Сашаг гайхшруулаад гайхшруулсан зүйл болсон юу эсэ гэхээр Борис ууж яснаа гинт босоод цэргэлт хүрээлэнгээс гарах гад ингээд босоод явцсан юм байна. За тэнгүүд нь Саша түүний араас гүйж очих үед за Борис эргэж харахад нь түүний хоолой боочихсон. Эргэж хараад
нөгөө зүн сувин гэдэг юм уу тийм намайг алхаад байна гэж мэдсэн юм аашаа Сашагийн хоолоо бууж гэсэн юм билээ. Гэхдээ алуурчин удалгүй Борисыг унгаагаад дээр нь гарч сууж чадсан. Тэнгүүдээ газраас юм ялцарсан саваа мод шүүрч авсан боловч нөгөө толгойг нь цохиж оролцсон баа. Гэхдээ гарт нь ингээ бутарч унаад юус ойлготой цохиж болохгүйсэн. За тэнгүүд нь Борис хашгирч гэсэн баа. Залуусаа туслаараа намайг энэ хүн алхаад байна гэж тусламж гуйсан. За тэгээд хинч нөгөө хоёр хавьд нь байхгүйсэн. Маш том цэцэрлэгт хүрэлээ учраас хинч байгаагүй. Аргаа барсандаа алуурчнаас гуйж эхэлсэн. Намаг битгий алаа би ч юм бүр байр авч өгөө гэж хэлээд яг хамгийн сүүлийнх нь үгэн байсан тэр үед нь хоолойг нь боосоор л байсан за тийм хохрохч амсгалах байсан за алуурчин за хохрохчийн цогцыг хутаг руу чирж очоод тагийг нээж мунд оршин шидсэн байдаг за 3 сарын 8-нд одоо Саша тэ архи хэтрүүлийн хэрэгсэн хөгжлийн бэрхшээлтэй иргэн болох 42 настай Алексей тэ таарсан за Алексей болохоор бүр хөшн байсан яасын гэхээр Сашагийн хажуугийн хаалганд нь ээжэгчтэйгээ амьдардаг буюу өдөр тутамдаа таардаг хамгийн сайн танил нь байсан за ингээ Алексей нөгөө хөгжлийн бэрхшээлтэй тэргэнцэр дээр суудаг байсан учраас 130 орчим кг жинтэй тэгээд даахгүй байсан л да маш удаан хугацаанд нөгөө тэр худаг руугаа чирсээр 20 минутын дараа түүнийг түлхэт худаг руу унгасан байдаг. За ингээд Алексей хөнөөснийхээ дараа нь болохоор түүний хамаатан садан алга болсон тухай уулын цагтад мэдээлсэн. Тэгээ хайгаад бас олоогүй л юм билээ. За 3 сарын 17-оос хаша өмнө нь асрамжийн газраас оргож исэн 13 настай Михаил Лобовыг хөнөөхийг завцсан. Одоо энэ бага насны хүүхдийг хөнөөхөд завцсан ба. Гэм тэтгэхэд өсвөр насны хүүхдийг цэцэрлэгт гүрээлтэнд очоод юм зөөхтөн туслаа гэж хэлсэн. Тэгээ би ч мөнгө өгье гэдэг. Дараа нь хүүг бохрийн нөхрөө төлөсөн боловч за хүү унахтаа ухаан алдаагүй эсэг хугацааны дараа нөгөө хутгаас өөрөө гарч чадсан байдаг. Хэдэн өдрийн дараа гудамжинд л одоо тий хүүг ингээ явж байгааг харангуудаа Саша аа энэ хутг руу хүмүүсийг амдаар нь хайж өрөөсө болохгүй юм байна. Юу алчиж цогцны ишээ хийх ёстой юм байна гэдгийг ойлгосон байдаг. Цайнд хүргээд өнөөдөр таслая тийм ээ. Мархаш үргэлжлүүлэн. Одоо яриа да. Тэгвэл дуусахгүй үнэхээр. За баярлалаа өнөөдөр хамт байсан сонсогчтой. Студид хөтлөгч Чанцаа Ами найруулагчаар амтрахнаар ажиллаа. Нэвтрүүлгийн амтралгчаар Ерүүл тайван аюулгүй Монгол Тамон халаагуур мөн Капитрон банк байлаа. Таныг хагас тэрбум төгрөгийн санта хадгаламжийн урамшуултаа нэгтгийг урьж байгаа. Өргөжлүүлэн та бүхэн маань томчуудын шууд нэвтрүүлгийг үлээ аван сонсороо. Түр баяр та. Баярлалаа.